Лук. Лук. 20 дугаар бүлэг. Тэрхүү өдрүүдийн нэгэнд Есүс сүм дотор хүмүүст сургаалаан зааж сайн мэдэг дэлгэрүүлэн байхад нь ахлах тахилч нар, хуулийн багш нар болон ахлагчид цугтаа түүн рүү ирж түүнд "Та ямар эрх мэдлээр энэ бүхнийг үйлдэнэ вэ? Хэн танд энэ эрх мэдлийг өгснийг бидэнд хэл" гэсэнд тэр хариуд нь "Би мөн та нараас нэг зүйлийг асууя. Надад та нар хэл. Йоханны баптизм Тэнгэрээс ирсэн үү эсвэл хүмүүсээс ирсэн үү?" гэв. Тэд өөр хоорондоо "Бид Тэнгэрээс гэвэл тэр тэгээд та нар яагаад түүнд итгээгүй юм бэ?" гэнтэй. "Харин бид хүмүүсээс гэвэл ард олон бүгд Йоханыг иш үзүүлэгч байсан хэмээн үздэг тул бидэн рүү чулуу шидэж алан шүү дээ" гэж хэлэлцээд тэд "Хаанаас ирснийг нь бид мэдэхгүй" гэв. Тэгтэн Есүс "Би ч гэсэн энэ бүхнийг ямар эрх мэдлээр үйлдэдгээ та нарт хэлэхгүй" гэж Есүс олон түмэнд ийм нэгэн сургаалт зөөрлөл айлтав. Нэгэн хүн усан үзмийн цэцэрлэг байгуулж, усан үзмийн тарайланчдад түрээслээд удаан хугацаагаар холын аянд гарчээ. Тэгээд ургац хураах цаг болоход тэр усан үзм авчруулахаар тэдэн рүү боолоо явуулжээ. Гэтэл усан үзмийн тарайланчдад түүнийг зодоод гар хоосон буцаа. Тэр өөр боолоо явуулсанд тэд бас л түүнийг зодож доромжлон гутаагаад гар хоосон буцаажээ. Тэр гуравдахыг явуулахад тэд боолыг нь зодож гэмтээгээд хөө явуулжээ. Тэгээд усан үзмийн цэцэрлэгийн эзэн "Би яах вэ? Би өөрийн хайртай хүүгээ явуулъя. Тэд түүнийг минь хүндлэх байх" гэв. Харин усан үзмийн тарайланчид хүүг хараад "Эн чинь өв залгамжлагч байна. Түүнийг алчгая. Хөрөнгө нь биднийх болон шүү дээ" гэж өөр хоорондоо зөвшөлдсөөр тэд түүнийг усан үзмийн цэцэрлэгээс гарган хайж алчжээ. Тэгвэл усан үзмийн цэцэрлэгийн эзэн тэднийг яах вэ? Тэр ирж усан үзмийн тарайланчдыг хөнөөгөөд усан үзмийн цэцэрлэгээ өөр хүмүүст өгөх болно. Гэж үүнийг сонссон хүмүүс "Тим юм хизээч бүү болог" гэцхээхэд Есүс тэднийг хараад "Тэгвэл барилгачдын голсон чулуу булангийн тулгуур чулуу болов" гэж бичигдсэн нь ямар учиртай вэ? Тэр чулуун дээр унах хүн бүр хэдэн хэсэг хэмхрэх бөгөөд хиний дээр энэ чулуун нь тэр хүнийг шороо мэт бутаргана. Гэж айлдав. Яг тэр үед хуулийн багш нар хийхэд ахлах тахилч нар түүнд гар хүрхийг завдсан ч ард олноос айв. Учир нь Есүс сургаалт зөөрлөлийг тэдний эсрэг айлдсныг тэд ойлгосон ажээ. Тэд түүнийг ажиглан зөвхт мэд дүр эсгэгч туршуулуудыг түүн рүү явуулав. Энгэснээ түүнийг үгэн дээр нь олзлон барьж захирагчийн эрх мэдэлд тушаах зорилготой байв. Тэд түүнээс "Багша, таныг зөв ярьж сургадаг агаад хэнийг ч ялгалгүй
харин бурхны замыг үннээр заадгийг тань бид мэднэ. Цайзарт татвар төлөх нь бидний хувьд хуульд нийцэхгүй үгүй юу? Ингээд асуу. Гэвч тэр тэдний залмихийг мэдэж тэдэнд хандан. Надад динар үзүүлээч. Хиний дүрс бичээс энд байна. Гэхэд тэд. Цезарих. Гэж ээ. Есүс тэдэнд. Цезарын имийг Цезарт нь. Бурхны имийг Бурханд өг. Гэж айлдав. Ийхүү тэд түүнийг ард олны өмнө айлтсан үгэн дээр нь барьж чадсангүй. Харин ч түүний хариултанд нь гайхацхан дуугаа хураа. Амлалт гэж байхгүй хэмээн ярьдаг садукачуудын зарим нь түүн рүү ирэв. Тэд түүнээс асуув. Багшаа, хэрв хэн нэгний чинь ах үхэхдээ тэр нь эхнэртэй атлаа. Үр хүүхэдгүй байсан бол дүүн эхнэртэй нь гэрлэж ахынхаа үр удмыг залгуулах ёстой гэж Мосе бидэнд бичжээ. Тэгвэл ахдуу долоо байжээ. Дуугн нь эхнэр авч үр хүүхэдгүй үхчээ. Хоёр дах нь гурав дах нь ч мөн түүнийг авчээ. Ингэсээр ахдуу долоолаа. Үр хүүхдээ үлдээлгүй үхчээ. Эцэст нь мөнөөх эмэгтэй ч мөн үхв. Иймд амьдлт дээр тэр эмэгтэй хинийх нь эхнэр болох вэ? Юу гэвэл тэд долуулаа түүнийг эхнэрээ болгон авсан шүү дээ. Гэжээ. Есүс тэдэнд. Энэ үеийн хүүгүүд нь гэрлэж огтоо хадамд гаргадаг. Харин тэрхүү үе хийгээд үхэхстээс амьлалтад хүрэх зохистой гэж тооцогдсон хүмүүс нь эхнэр ч авахгүй нөхөрт ч гарахгүй. Тэд тэнгэр элч нартай адил тул цаашид үхэж чадахгүй бөгөөд амьлалтын хүүгүүд тул бурхны хүүгүүд юм. Харин Мосе шатаж буй бутны тухай хүүрнэлдээ эзнийг Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Йоковийн бурхан гэснээрээ үхэгсэд амьлахыг харуулсан. Тиймээс тэр үхэгсдийн бурхан биш, харин амьдийн бурхан мөн. Учир нь түүний хувьд бүгд амьд байдаг. Гэж айлдав. Хуулийн багш нарын зарим нь. Багшаа, та сайн хэллээ. Гэв. Учир нь тэд түүнээс юуны ч тухай дахиж асуухыг зүрхэлсэнгүй. Тэр тэдэнд. Христ бол Давидын хүү мөн гэж тэд яагаад ярьна вэ? Давид өөрөө дуулал номд эзэн, миний эзэнд, миний баруун гард залрах тун. Ингэхдээ дайснуудыг ч би чиний хөлийн гишгүүр болгох хүртэл болоо гэж айлдав гэсэн. Давид түүнийг эзэн гэсэн юм бол тэр хэрхэн түүний хүүн байж таарх вүлээ? Гэв. Тийм хүү бүх ард олныг сонсож байх зур тэр шавнартаа. Урт дээлтэй явах дуртай. Зах зээл дээр хүндлүүлэн мэндлүүлэх. Синагогт тэргүүн суудалд болоод найран дээр хоймрт залрахыг дурлагч хуулийн багш нараас болгоомжлох тун. Тэд бэлэвсэн эмэгтэйчүүдийн гэр орныг цөлмөж удаан залбирч буй дүр үзүүлдэг. Ийм хүмүүс үлэмжийн ял хүртэн. Give.